43 минут секунд. За баярлалаа. За хуулийн төслийг бол ерөнхийд нь бол дэмжиж байгаамаа. Гэтэ тодруулах нэг 2 3 4 зүйл байна. Энэ зээлийн эргэн төлөлт чанаргүй зээлийн хэмжээ нэг хэсэг нэмэгдээд одоо жаахан тогтворч байгаа. Энэ байдлыг бол ойлгож байна л та. Гэтэ энэ асуудалд хамгийн нөлөөлөд байгаа асуудал бол энэ хаанч байхгүй өндөр зээлийн хөвтэй холбоотой гэж ингэж ойлгож байгаа. За энэтэй санал нэг байна уу? За нөгөө талаас яг энэ зээлийн мэдээллийн тухай хуультай холбоотой зээлийн барьцаа давхарсан тохиолдол ер нь хэр олон байдаг юм бэ? Зөвхөн бидний мэдж байгаагаар энэ улсын хурал дээр сууж байгаад мэдж байгаа асуудал бол олон аваад гээд Монголд ганцхан байдаг ордын ашиглалтын лицензийг 2 банкнд барьцаалаад явж байхад бараг санаатаагаар мэдээгүй. Тэгээд дараа нь 2 лицензтэй болгоод ингээл бодлуулж ирсэн ийм асуудал байгаа. Тэгээ энэ хинтэй холбоотой гэхээр усал төрийн улсуудтай холбоотой юм болчиход байгаа. Тэгэхээр энэ зээлийн барьцаа давхардсан тэгээд тэрнээсээ болоод чанаргүй зээл иргэн төлөлт нэмэгдээд байгаа юм статистик үзүүлэлт хэр байгаа юм бэ гэдгийг нэгдүгээрт асуумаар байна. Хоёрт нь за 2 ч удаа нэг зээлдэгч иргэдээс надад гомдол ирж байгаа юм л да. Зайлвал энэ өндөр зээлтэй 20-30% энэ зээл аваад за зарим ч бараг сарын 3.5 хүрдэг гэж шүү дээ. Иргэд бол энэ Баян зэрэг зах дээр олон улсын зах дээр зогсдог иргэд бол 3.5% чирдэг гэж байна. Тэгээд зээлээ жаахан хугацаагаар хэтрүүлээд хүү торгуултыг хамтруулсан гэж байгаа. Тэгсэн чинь дараа зээл авах гэсэн чинь зээлийн мэдээллийн санд орсон байна. Чи аюултай итгэхэд байна яах вэ? Тэгэхээр тэр сангаасаа гаргаж өгөхгүй байна гэж байгаа. Тэгэхээр яг өнөө хүртэл бас ч их таашаа юм зүгээр өөрөөр хэлбэл энэ зээлийн мэдээллийн сан ингэж үйлчилж ирсэн юм уу? Ер нь тэгээд зээлийн хүү торгуулаа ингээд төлөвлөсөн энэ тохиолдолд бол тэр зээлийн түүхийн заавал оруулах шаардлага бас байгаа мó гэж. Зээлийн эргэн төлөлт чанаргүй байдалд энэ олон үзүүлэлт бий. Энэ дотор хамгийн нөлөөтэй нь бол зээлийн хүү асуудал. Дараа тогтчихгүй зээлийн хүүгийн асуудал. Тэгээд яг одоо өөрөөр хэлбэл энэ зээлийн мэдээлэлтэй холбоотой энэ хүчин зүйл аль зэрэг нөлөөтэй байгаа юм бэ гэж. За энэ нэг носогдол ашигтай холбоотой асуудал гадаадын хөрөнгө оруулагчид тусмаа манай арилжааны банкнуудын эзэд бол бас гадаадын хөрөнгө оруулагчид олон байгаа гэж ингэж ойлгож байгаа. Монгол улсын хуулиар бол тэр ногдол ашгаа гадагшин шилжүүлэхдээ ногдол ашгаас тодорхой хэмжээнд татвар төлөх ёстой. Энэ арилжааны банкны гадаадын хөрөнгө оруулагч маань энэ татвараа төлж гэнэ өө. Манай арилжааны банкны ашигт ажиллагааны дэвшин өөрөөр цэвэр ашиг нь олон улсын дундчаас 2-5 дахин илүү байгаа шүү дээ судалгаагаар. Энэ нь ямар байна вэ? Зээлдэгчээс чангалахаас гадна зээлдүүлэгч маань их ашигтай байгаа шүү. Энэ талдаа ямар мэдээлэл байна вэ гэж ингэж асуух байна. 3 дугаар асуудал нь бол зээлдэгчтэй холбоотой бүх мэдээллийг ерөөсө хүссэн хүн бүхэн болгонд өгөх юм уу? Одоо бол бас яг өнөөдөр бол манайд бол мэдээллийг говьлох асуудал их байгаа шүү дээ. Зээл авсныг хугацаа хэтэрсэн зээл гээл ингээл хэлээж явчихна. За ингээ хэлээ явчихна. Тэгээд нөгөөх нь зээл байдаг. Энэ зах зээлийн нэгэн зээл авч ажиллаж амьдран ашигтай ажиллана гэдэг нь бол ухаалаг хүний асуудал шүү дээ. Тэгээ ийм өрсөлдөгч нь эсвэл одоо санаа муутай этгээдүүдэд зээл авч байгаа улсуудыг хэлмэгдүүлчих ийм асуудал гарах юм биш үү? Тусмаа хуулийн этгээдийн тухайд тий. Олон хүмүүсийг ажлын байртай өдөр шөнөгүй яг галын донд ажиллаж байгаа улсуудтай холбоотой энэ хуулийн этгээд энэ аж ахуйн нэгжүүд энэ зээлийн дарамтанд байгаа нэг хэдэн аж ахуйн нэгжүүдээ бол ийм асуудалд оруулах ийм асуудалд орчих юм биш үү? Энэ эрсдлийн хамгаалалт хашилт ямар байна вэ гэж. Иймэрхүү зүйлүүдийг тодруулах гэсэн юм аа. За баярлалаа. За баярлалаа. Баяр сайн гişүү хариулъя. Гишүүний асуултанд хариулъя. За ер нь бол зээлийн хүү бас сарцсангүй өндөр байгаа. Мэдээж одоо энэ эдийн засгийн хамралын дараа тодорхой салбаруудад үүссэн өндөрлөл бэрхшээлтэй шалтгаалж байгаа юм бий баг. За бас мөн одоо банкуудын үйл ажиллагаатай ч бас холбоотой. Хоёрдугаар хадгаламжийг бас 100% төрөөс даасан хадгаламжийн хүү өндөр байгаа. Энэ бүхэн хүчин зүйлээс хамаарч байгаа хаа. Ер нь цаашдаа бол зээлийн хүү буурах ёстой. Энэ чиглэлээр бас их хурлын гишүүдийн ярьж хэлж байгааг бол Монгол банк арилжааны банкуд бас анзаарч байгаа. Ер нь цаашдаа энэ баталгаагаа бид нар
хадгаламжийн даатгалын хуулиар сольсны дараа бол бас харьцангуй байдал биш өөр болох болов гэж бодож байгаа. За мэдээж иргэдийг бид нар зөвхөн Монгол одоо банкнд мөнгө хадгалуулах зогсохгүй тодорхой хөрөнгө оруулалтуудын сангуудыг бий болгох, хөрөнгөний зах зээлд ажиллах энэ болцоо нөхцөлийг санхүүгийн бусад секторт ажиллах болцоог бол бас бүрдүүлэх чиглэлээр бол мөнгөний бодлогоор бас тодорхой зүйлүүд орж Монгол банк санхүүгийн зохицуулахаараа засгийн газарт бол үүрэг болсон. За барьцааны давхардлын чиглэлээр яг тодорхой тоо баримттай бол бас Эрдэнэ хоёр захирал банкуудын холбоо шагдар сөрөн дээр бас хариулаарай. За ер нь бол энэ зээлийн мэдээллийн самд орж байгаа мэдээлэл бол хэн бүхэнд ашиглагдахгүй. Өөрөөр хэлбэл энэ мэдээллийг өгж байгаа хуулийн этгээдтэй байгуулсан гэрээний дагуу мэдээлэгч буюу зээлдүүлэгч зээлийн түүхийн эзэн л одоо харьцсан. Гэрээнийхээ дагуу зээлийн эзний түүх бол өөрийнхөө зээлийн одоо мэдээллийг л өөртөө авна. Банк бол зээлдүүлэгчдийн мэдээллийг бол өөртөө авна. Төрийн тодорхой байгууллагууд бол тодорхой хуулийн шаардлагаар бол бас иргэдийн мэдээллийг бол авч болно гэсэн ийм зүйлийг орчоод тэрнээс биш нэг иргэн одоо энэ мэдээллийн лүү хандаад өөр нэг хүний одоо мэдээллийг авах, нэг хуулийн этгээд нөгөө хуулийнхаа этгээдийн мэдээллийг авах энэ зүйл бол нууцт хамааралтай зүйлээр хязгаарлагдаж хориглогдож байгаа. За энэ зээлийн мэдээллийн сангийн мэдээллийн хуульд оруулснаар бол одоо эрг мэдээлэл гэж байгаа зээлдэгч. Сөрөг мэдээлэл гэж байгаа. За эрг мэдээллийн хадгалагдах хугацааг бол 10 жил гэж тооцож байгаа. Сөрөг мэдээллийн хадгалагдах хугацааг 6 жил гэж байна. Тийм учраас хэрвээ одоо зээлийн сөрөг мэдээлэлтэй бол энэ нь бол цаашдаа бас арилгагдаж сайн мэдээлэл нь бол хадгалагдах хугацаа нь бол илүү байгаа. За эрг мэдээлэл хэдий ч их байна. Энүүгээр одоо барьцаа хөрөнгө шаардлагагүйгээр зээлийнхээ түүхээр одоо зээл авч болдог ийм л одоо зүйл бол их тодорхой болно. Тэгээд энэ зээлийн мэдээллийн хууль батлагдсанаар бол бас зээл авах процедур сайжрах, за зээлийн түүх сайжрах, эргэн төлөлт сайжрах, ер нь бол зээлийн орчин бол нэлээд тунгалаг болно гэж ингэж бид ойлгож байгаамаа. За банкны эдийн ашигт ажиллагааны төвшингийн талаар бас орцож байгаа мэргэжлийн хүмүүс бас жавхлан захирал хариулж өгөө. За Эрдэнэ хоёр захирал нэмэх зүйл байна уу? Төрөвчийн асуултууд дээр. Шагдар сүрэн. За давхар барьцааны нэрээ хэлээд шагдар сүрэн. Давхар барьцааны тал дээр бол ямар төрлийн барьцаа гэдгээс хамаарч байгаа л да. Жишээлбэл үл хөдлөх хөрөнгийн барьцааг бол зөвхөн үл хөдлөх хөрөнгийн бүртгэлийн газар бүртгүүлснээр хүчин төгөлдөр барьцаа олж байгаа. Энэ дээр ямар нэгэн байдлаар давхар барьцаа буюу урдлын барьцааг нь мэдхгүйгээр дахин одоо нэмж зээл өгсөн газар барьцааг мэдхгүйгээр давхар барьцаанд авах тийм тогтолцооны хувьд бол одоо боломжгүй байгаа. Зүгээр зөвхөн одоо өөрийнхөө юуны хувьд зээлийн практикийн хувьд алдаатай үл хөдлөх хөрөнгийн бүртгэлд түшгэлэхгүйгээр гэрчлэгийг нь авдаг ч юм уу тэрнээс олон хоромж гэрчлэгээ авцсан тиймэрхүү мэрсэр үзэгдлүүд байгаа. Уул уурхайн лиценз энэ босод зүйл дээр бол одоогийн нөгөө хууль зүйн эрх зүйн орчин маань бас ямар тохиолдолд өмнөх барьцаа байгаа эсхийг шалгаж болох вэ гэсэн тийм тогтолцооны хувьд бол бас боловсронгүй болоогүй байгаа. Энэ дээр бол тийм тэдэн одоо давхар барьцаа гарсан гэсэн албан статистик бол сайн мэдэхгүй байна л да. жавхлаар хэлж өнөөдрийн манай зээлийн мэдээллийн сан дээр бол зөвхөн зээлдэгч нарын мэдээлэл байт юм. Мөн барьцаа хөрөнгийн асуудлууд бол